яг үнэндээ бол энэ ковидын хуулийг сунгах гэж цаад учиг бол төрийн албанд төр хүмүүс маш ихээр томилсон сүүлийн нэг жил. Энийг л сунгах гэж байгаа. Сунгахгүй бол 7 сарын 1-ээс энэ хүмүүс чөлөөлөгдөнө. Төрийн албан төр хүмүүс томилох боломжийг яагаад ковидын хуулиар нэгсэн гэхээр онцгой байдал цагдаа эмч сувилагч нарыг шаардлагатай үед элдв цаадгүйгээр татаж авах зорилгоор хийсэн. Гэтэл энийг төрийн захиргааны албанд баахан дарга нарыг төр томилоход ашигласан. Одоо энийг сунгаж болохгүй. Монгол төр болж хувирлаа. Баахан шалгалтгүй төр томилгоотой дарга нартай болсон. Төр дарга бүрэн хариуцлага хүлээнэ гэж байхгүй. Тэгэхээр ийм боломжийг бол олгож болохгүй гэж үзэж байгаа. Энэ хугацаанд сүүлийн нэг жилд хичнээн хүн төр гэдэг байдлаар төрийн албаны шалгалт өгөлгүйгээр томилогдсон бай. Засгийн газраас нэг асуулт байна. Хоёрдугаарт сая энэ цайд нарын хариулж байгаа байдлаас би нэг зүйлээс хайлаа. Тэр нь нийгмийн болон эрүүл мэндийн даатгалыг улсын төсөвтэй одоо хольж байна. Нийгмийн даатгалын сангаас сүүлийн ковидын үед үлдсэн хугацаанд хідэн төгрөгийг энэ нийгмийн даатгалын шимтгэл төлөвлөлтөнд зарцуулваа. Ариун зөө сайдаас энэ асуултыг асууж байна. Жавхлан сайдаас ер нь 1.80 төрж байгаа гэж яригадаад байгаа. Энэ мөнгийг улсаас засгаас мөнгөжүүлэх боломж байгаа юу? Нийгмийн даатгалын мөнгийг ярьж байна. Би тэтгэвэр тэтгэмжтэй одоо хүмүүсийн тэтгэвэр тэтгэм зарцуулах хэвээр хөрөнгөөс 1.80-ийн асуудал. Зааих хэрэг шинэвэлт мөн юм. За, энэ хуулийг хамгийн гол дэмжихгүй гэж байгаа асуудал бол үндсэн хууль зөрчиж байгаа. Яагаад үндсэн хууль зөрчиж байгаа гэхээр энэ хуулийн төсөлтийн 7-1-37 дээр эрүүл мэндийн даатгалын санд төвлөрсөн мөнгөн хөрөнгийг захиран зарцуулах үүнтэй холбоотой журам батлах эрхийг засгийн газар энэ хуулиар авах гэж байгаа. Гэтэл эрүүл мэндийн даатгалын хууль гэж байна. Эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээний тухай хууль гэж байна. Энэ бичлэлтийн техникийн хувьд энэ хуульдаа өөрчлөлт оруулж шийдэх ёстой байтал улсын их хурлаас баталсан хууль хүчин төгөлдөр байж хахад тэр хуулийг нүлээд зарцаагаад засгийн газар журам гаргаж хууль хэрэг дээрээ тогтооно гэж бол байхгүй. Хэрэг дээрээ улсын их хурлаас хууль тогтоох эрх мэдлийг засгийн газар булааж авах гэж байна. Ийм боломжийг засгийн газарт олгож болохгүй. Энэ бол үндсэн хуулийн хууль дээдлэх зарчмыг зөрчин. За, жохлон сайдын холцоо чадар сайд оруулах. За бол ариун зөө сайд. За, ариун зөө сайд эхлэх. Аюушаа ариун зөө сайд 93. А? Тэг. Дараалал. За, инхээр гишүүний асуултанд хариулъя. Монгол Улсын Засгийн газрын зүгээс өнгөрсөн оны 4 сараас хойш яг энэ ковидын улмаас ард иргэдийн болон одоо өрхийн орлогыг хамгаалах тулд хэд хэдэн арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн байгаа. За, үүн дотор бол нийгмийн даатгалын шимтгэлийг 4 сараас 10 сарын хооронд бол бүрэн чөлөөлсөн. За, 10-аас 12 сарын хооронд бол 5% иргэд аж ахуйг төлсөн. 5% одоо зөрүүг нь бол одоо нийгмийн даатгалын сан бол өөрөө өөрч явсан байгаа. За, нөгөө талдаа бол 3 сарын хугацаанд тухайн аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагаанд тогтолсон бол ажиллагчид нь сарын 200 мянган төгрөг буюу ингээд нийлээ 600 мянган төгрөгийн дэмжлэгийг бол мөн түншлэн олгсон байгаа. Ингээд нийтдээ бол 682 тэрбум төгрөгийг бол яг энэ үндсэн сая миний хэлсэн арга хэмжээнуудад зарцуулсан байгаа. За, үүнийг гаргахад бол мэдээж хууль тогтоомжууд, шийдвэрүүд нь одоо аль бизнес шийдвэрүүд нь гарсан үнийг бол нийгмийн даатгалын үндэсний зөвлөлөөрөө бол бас мөн хилэлцүүлж зөвшөөрлөдэй гаргасан байгаа. За, одоо бол энэ тухайн үед шимтгэл чөлөөлсөн эдгээр одоо ажилгүйдлийн тэтгэмж олгсон энэ дүнгуудыг төсөвтөө авлагаар бид нар бас цаашдаа сангийн хамтаа нэгдэж бүртгээд төрөүний Ганбаатар гишүүний хэлсэнчлэн одоо баг багаар төсөвтөө иргэд нөхөх ийм зарчмаар ажиллахаар байгаа. Баярлалаа.
За болдын цоглон гэж юм. За би хоёр гүшүүний асуулт гэсэн ойлгосон гүш хоочтой. Нэг ихтэй түр яасан гэнэ. Ерөнхийдөө дадлын тогтцоод асуулт нь нэгний дадлын асуулт юм. Энэ хоёр өөр сан шүү дээ тий. За. Тэрийг тэгээд одоо бид энэ ковидын үед хүндрэлтэй үед ингээд төр ачааллыг аваа явсан. Тэрийг одоо шатраатаагаар төлөөд л явна шүү дээ. Одоо энэ жилийн төсөвтөр бол бид нар авах ямарч боломж байхгүй. Ямарч боломж байхгүй. Энэ ковидын үеийн нөхцөл байдал биднээс маш их өөр юм шаардаж байгаа. За тийм учраас тэр бол төлөвдөөд явна. Цаг хугацааны асуудал байгаа. За эрүүл мэндийн энэ даатгалын тогтолцоотой юм тогтолцооны асуудал дээр нэг хоёр гүшүүн ээ. Эрүүл мэндийн даатгалын сангийн суур тогтолцоо бид ерөөсө хөндөж болохгүй. Хөндөж болохгүй. А энэ ковидын хугацааны үед бид энэ захин зарцуулах тогтолцоон дээр биднээс маш их хурд шаардаж байна. Энэ ковидын нөхцөл байдал чинь биднээс одоо цаг наргүй маш хурдтай ажиллах, хурдтай шийдвэр гаргах, энэ их усүрүүдийг хурдтай зохицуулах ийм зүйлийг шаардаж байгаа. Ийм гүйцэтгэлтэй суурилдаг ийм эрүүл мэндийн дадлын шин тогтолцоо руу бид орцсон. За гэтэл одоо бид 6 сарын гүйцэтгэл 8 сарын дундуур очно. Энэ 45 хоног энэ эрүүл мэндийн салбар чинь бидний хүлээж чадахгүй байхгүй. Ядаж бид нар урьдчилгааг нөгөө дараа нь гүйцэтгэлээр нь тооцдог юм ийм систем рүү яг энэ ковидын хугацаанд орох хэрэгтэй болж байгаа. А энэс болоод харин бид суур тогтолцоогоо өвдөж болохгүй. Тийм учраас эрүүл мэндийн даатгалын сангийн хуйлаа хөрлөгүүгээр энэ ковидын хуйлаараа энэ зохицуултуудаа хийгээд явъя л гэж байгаа юм. Тийм учраас та нар энэ үзгээс нь хараад нэг дэмжээд өгөөч. Тэрнээс биш бид нар суур тогтолцоогоо огтхон живдэхгүй өвдөж болохгүй зүйл шүү. За Батуурын хөөр гүшүүн тодруулах юм л тийм байна. Энэ би энэ хууль зүйн техникийн хувьд нь яриад байгаа маа. Захлан сайд нөгөө энэ хууль хүмүүс хариуцлах ёстой. Одоо манай засгийн газрын хэрэглэх газрын дарга бол Монгол улсын одоо хуулийн бурхан сууж байгаа шүү дээ. Тэгээ яагаад үндсэн хууль зөрчсөн ийм хуулийн төслийг улсын их хурлд оруулж ирээд байгаа. Хууль зүйн сайд хинаагүй юм уу? Би хэлээд тийм шүү. Эрүүл мэндийн даатгалын хууль, эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний хууль хүчинтэй байж байхад энэ хуулийг үгүйсгээд засгийн газар эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг захиран зарцуулнаа. Журам гаргана гэд оруулаад ирж байгаа хэвхэв. Хуульдөө өөрсдөө оруулахгүй. Хууль зүйн техникийн хувьд яриад нь шүү дээ. Засгийн газар хууль тогтоож болох юм уу? Эрүүл мэндийн даатгалын хууль хүчинтэй байж байхад хуулиас давсан журам гаргаж болох юм уу? Би энийг асуугаад байна шүү дээ. Тийм учраас үндсэн хууль зөрчөөд байгаа байхгүй юм чи. Заахаар. Хууль зүйн сайд хөрвөх газрын дарга. За энэ шатар сайд оруулах болов уу? За энэ хоёр гүшүүний яриад байгаа асуудал энэ дээр ерөөсөө албан тушаалын гэдэг юм хэн нэгэн хүнийг ажил тавих гэдэгөө ирэх авах гэдэг асуудал засгийн газарт огт байхгүй. Цар тахалтай цагдлгүй тэмцэх тэр хүрээнд саад хориг болж байгаа аливаа асуудлуудыг яг одоо манай зарим гүшүүдээ яриад байгаа шиг нүүбийн ч байна уу, хүний эрхийн ч байна уу, комиссийн зөвлөм зөвлөгөөний дагуу цар тахалтай тэмцэхэд саад учруулж буй аливаа хориг саадыг арилгаж засгийн газрыг өргөж уурхаа арга хэмжээ авахд дэмжлэг үзүүлэх за мөн дээрэс нь тэр нөхцөл байдлыг хүндрэлтэй нөхцөл байдлыг арилгах арга хэмжээндүүдийн хүрээнд асуудал эргэж байгаа. Үнэхээр тэр одоо энэ цар тахлын хуулиар хэн нэг нэг албан тушаал томилох гээд байна. Эсвэл хэн нэг нэг томилцсан байна гэж байгаа бол тэр тустай асуудал. Тэр заалтууд агаад айчихад бол болохгүй зүйл огт байхгүй саналаа гаргаад зарчмын зөрүүтэй саналаа гаргаад нэгд. Хоёр цаг эрүүл мэндийн тухай хууланд одоо Ганибал ямар төсөв гэж асуулт. За баярлаа. COVID-19 бол зүгээр нэг өвдөд өнгөрдөг өвчин биш гэдгийг бид нар маш сайн ойлголоо.